Би яг нэг өдөр орой ээлжинд гарах гээд байж байсан. Тэгээд оройныхоо юмыг тараагаад унтуулах гээд яг байж байхад яг яаралтайгаар нэг хүн ирсэн. А төрсний дараах одоо сэтгэл гутрах эмгэг гэж байдаг. Тухайн үедээ нөхөртэйгөө тэгээд ахтайгаа явж байсан. Тэр шөнө бол бүр ерөөсөө огт унтаагүй тэр хүн. Тэр хүн дөнгөж төрчөөд 2 л хоносон байсан. Ямар ч утга авцалтаагүй зүйл ярьдаг. Тэгээ хүүхдээ санаж байна гэж маш их уйлдаг байсан. Тэр хүн шөнөжингөө 2 3 хоног дараалж уйлна. За тэгээд орилно. Тэгээд би үхмээр байна гэж бүр маш олон удаа хэлж байсан. Намайг ингээ гаргаа явуулаад өгөөч гэдэг ч юм уу. Тэгээд л яг уйлаал суугаал тэр хөхөө сааж байгаа тэр яг процессыг харахад бол бүр үнэхээр хэцүү байсан. Бид нар ингээд гар аргаар хөхийг суллаж өгдөг. Тэгээд л яг харцнаас нь бол үнэхээр аймар гуниг бол аймар харагдаж байсан. Тэгэхэд бол би бол ээжийгээ аймар бодсон.